За одоо за баярлалаа. Энэ тогтоолын төслийн нэгийн нэгдүгээр заалтын 26 дээр одоо үйлдвэрлэл аж ахуйн нэгжийн одоо зогссон гэсний дараа одоо 2020 оны 2-3 дугаар сарын үйл ажиллагааны борлуулалтын орлого нь өмнөх оны үеэс 50% дээш буурсан гэж нэмэх гэж өчтөр бид нар эдийн засгийн байнгын хороон дээр нэлээх ярьсан сангийн сайд маань байсан. Тэгээ гол нь 30% гэдэг дээр бид нар өчтөр бараг тогтоод энийг хилцээ гэдэг ажлын хэсэг дээр энийг хилцсэн байх хэвээр тэгээ ингээд буцаад 50% ороод ирсэн байна. 50% гэдэг бол бүр их хитрхийн хүндэрсэн тоо байгаамаа. 30% ч гэсэн бас нэлээд аж ахуй нэгж одоо бос байгуулгын үйл ажиллагаа бол борлуулалтын алга доолтно гэдэг бол нэлээд өндөр эрсдэл үүсцэн, нэлээд хохирлт орцсон байгаа байдлын. Тэгээ энийг 30% нь үлдээж өгөөч гэсэн санал байна. Энэ 50% бол бараг ингээд тал нь хагараад унтсан юм ийг бол ямар ч одоо туслын тариа хийгээс ихгүй болцсон үе шүү. Тийм үед бид нар 200 сая төгрөг хүнд нь өгөөд энэ аж ахуй нэгжид үйл ажиллагааг бол дэмжиж чадахгүй. 30% ч гэсэн бол хүндрэлцсэн одоо бас том тоо. 30% орлого тасарсан байна гэдэг бол одоо аль хэдийн тасарсан олон аж ахуй нэгжүүд байгаа. Тэгэд энийг 50% ба түүнээс дээшгээд оруулсан нь бараг шилний цаанаас чихэр долоолгоно гэдэгтэй адилхан байна шүү. Энийг жоохон бодоод одоо 30% дээр нь өлдөөч өгөөч гэсэн санал байна. За оюун дэрэг шүү. Үндсэн хуулийн тагмаас. За коронавирус халдварт одоо COVID-19-ийн цар тахлын энэ үед иргэдийн эрүүл мэнд орлогыг хамгаалах, ажлын байрыг нэмэгдүүлэх үүднээс хувь хүний орлогын албан татвар, нийгмийн даатгалын шимтгэл гэх зэргээр ерөнхийдөө бол манай засгийн газраас энэ авч хэрэгжүүлэх гэж байгаа энэ тогтоолын төсөл бол үнэхээр дэмжмээр энэ тогтоолын төслөө гэдгийг өмнө хэлсэн. Тэгээд тэрүүнээсээ гадна мэдээж энэ бол олон олон салбаруудыг хамарж байгаа. Тэр үеийн хэлээ өмнөх бид нарын баталсан сая энэ тогтоолын төслийн 1-р заалтын 2-3 дээр заасан нь бол энэ тендер авсан гүйцэтгэж байгаа гэдгийг оруулж байгаа. За одоо энэ чи одоо 3-р заалтан дээр болохоор бид нар бас энэ үйл ажиллагаа зогсцсон байж байгаа юм аж ахуй нэгжүүд борлуулалтын орлого нь буурц аж ахуй нэгжүүдийн асуудлыг ярьж байгаа. Багцгүй аж ахуй нэгжүүдээс гадна давхар бид нар бас ялангуяа энэ нөгөө хөгжлийн бэрхшээлтэй иргэд ажил эрхлээгүй иргэд одоо ямар нэгэн байдлаар нийгмийн даатгалыг төлж чадаагүй байж байгаа иргэд рүү чиглэсэн бас нэг цогц арга хэмжээнүүдийг авах үүрэг даалгаврыг энэ тогтоолыг батлахын хажуугаар бас хөдөлмөр нийгэм хамгааллын яам болон сангийн яам энэ судалж үзэх ажлыг бид нар бас зохион байгуулмаар байна. Энэ нь өөрөө бол мэдээж нийгмийнхаа бүхэл давхаргыг хамарж байгаа ийм ажил арга хэмжээ болно. Тэгэхээр энэ жин зэрэг сайд хурлаатар сайдад энэ тогтоолыг батлахны ар дээр ялангуяа хүмүүсийн нийгмийн даатгалын шимтгэл төлдгүү төлж чадаагүй байж байгаа тэр иргэд рүү хандсан байдлаар дэмжих асуудлыг оруулж өгөөрэй гэдгийг бас хэлмээр байна. Баярлалаа.